ханд залуучууд байгаа цуглаж хамгийн их нэ тодорхойлж зорж байлаа. Урлагийн спортын алтартнууд тэнд цуглаагүй, ууж идэх, нарих гэж бас тэнд цуглаагүй. Тэд урагш тэмүүлэх, чин хүсэл, уужи Монгол нутгаа өөдөн татах, үндэсний ид баялаг, үндэсний баялаа даян дэлхий дуулгах чин хүслээ ярилцах гэж цуглаж байлаа. Харин одоо би юу хийсэн байна? Хан залуучуудаас төрөн гарсан олимпийн амгаараа бид бахархсан. Хан залуусын бий болгосон хөтөлбөр хөгцөн их орноороо бид бахархсан. Хан залуугаар өдрөдүүлсэн дэлхийн конференцыг хараад бахархсан. Хайртай бүхэн минь хан залуучуудаа байгааг хараад бахархж сууж байна. Амраа гэдгүй намайг болроо гэдэг. Бид таран бутагдаг 20 жилийн өмнө эрдэлтэн нэгдэж болдог гэдгийг харуулсан хан залуучуудын нэг нь байна. Бид юу хийснийг дэлхийн нийт мэднэ. 20 жилийн өмнө хан залуугаас битсэн эсээ бол энэ байна. Намайг амраа гэдгүй болроо гэдэг. За зургийн тайлбар. За миний эсээс гарсан, миний эсээн дээр болсон бүх хэмийг минь танаас энэ зургаас харж болно. Хан залуучууд бид таван хөгчлөөр дэлхийн гэдэг Монголоо өргөж сануулсан бид мон залуус болтлоо хөгжих тэр зорилгыг бид харуулсан шүү. За миний ярьжсэн дэлхийн нийтэд таниулсан корпорацийн өдөртөгч манд энэ зогсож байна. Айгүй хөөрх үгүй байлаа зогсож байна. Миний ярьсан олимпийн аварга хан залуучууд энэ байна. Медаль зүгөө зогсож таниулсаа. Дэлхийн нийтэд хүмүүлгээр гайхуулсан хан залуу энд голтон Монголоо өргөж тулаа зогсож байгаа бол энд эрүүл Монгол хүнийг бий болгосон хан залуу их юм анаа зогсож зогсож байна. Харин эко аялал амар цугаарлах гэж ярьдаг манай хөтөлбөр байгаа. Тэр 500. Тэгвэл дэлхийн нийт Монголд амарх эко орчныг бий болгосон хан залуус өнөөдөр Монгол дэлхийн зуучдыг Монголд татсан ингэ зогсож байгаа юм. Тэгэд бид бол 20 жилийн дараа мон залуус ботлоо хөгжиж чадах юм а гэдэг бидээс харуулхыг хичээсэн юм а. За манай багийн нэр бол зорилт нэгт залуус. За манай багийн ураа зүсмин Монгол, зусмин Монгол, ясмин Монгол, бид Монгол. Адрес нь.